Сайн байцгаана уу, Уянгаа байна. За, ингээд миний дараагийн уншиж үзэх гэж байгаа шүлэг гэх юм бол Ч Чагнадорж гээд зохиолчийн бичсэн "Хоёулаа" хэмээх шүлэг байна. За, бүгдээрээ хамтдаа сонсъё. Хоёулаа. Уртаас урт амьдралд удаан ханьснаа хоёулаа. Уйлахад тусдаг нулимсаа элбэж арчнаа хоёулаа. Ийм сайхан орчлонд эгэл амьдарнаа хоёулаа. Инээхэд уярдаг зүрхээ эрхэлж арчилнаа хоёулаа. Он элээсэн дурсамжаа хайрын түүхээр гоёжхоод орж гарсан хүмүүст домог шиг амьдарснаа харуулна. Олон жилийн жаргалаа судар болгон дэлгэчхээд ойр холын саданд дуй шиг ханилснаа үзүүлнэ. Яргуу наснаас эхлээд тэртээ өвөл болтлоо. Яаж дурлалцаж явснаа явуулын гийчинд хуучилна. Янагийн сэтгэл ховролгүй мөн ч холыг туулахдаа ямар хайраар амьдарснаа айлын үрсэд ярина. Нэгэн зүрхэнд нэгдэж нэрээ чамтай дуудулснаа нээж таньсан орчлон дээр цуурай болгон үлдээнэ. Ганцхан сэтгэлд оршиж зүрхээ чамтай мөнхөлснөө газар шигдсэн чулуун дээр бичээс болгоод орхино. Өр зүрхэнд дэлгэрсэн өн мөнхийн хайр минь, үргэлж дэргэд эрхэлсэн үлэмж нандин хайр минь, уртаас урт амьдралд удаан ханьснаа хоёулаа. Уйлахад тусдаг нулимсаа элбэж арчина.